3 дугаар бүлэг Эц нийл таалал мэдэж. Далайн сайдын захтлыг хүлэн авахаас 3 секундын өмнө би Омор дөрнөдийн мөсөн голдрын дундуур зүссэн гарах олдлогийн тухай хичнээн боддог байсанчлан Нарвалын хойноос мөрдөн агнахыг төч нөөл бодцуул. Захиаг хүлээ авснаас хойш 3 секундын дараа миний хувь зохиол, миний амьдралын ганцхан зорилго, энэхүү аюулт гайхлыг мөрдөн хөөж, хүн төрлөختнийг түүний хөнөөлөөс ангижруулахд оршино гэдгийг би сая ойлгож байлаа. Гэхдээ би хүнд хүчээр жуулчлаас дөнгөж эргэж ирээд маш их ядарч би амсгах явдал шаардлагач. Би өөрийн нүхтийн зүгэ, өөрийн бяцхан цэсэрлэгийн дэргэдэг өчүүхэн байшингийн зүг, өөрийн хорвоо тосгүй үнэт баялагийг цуглуулахыг тэмүүлэн эх орондон буцхыг тэмүүлж байла. Гэвч намайг юу ч барьж тогтоож чадсангүй. Би өөрийн ядаргаа, нүхд, цуглуулга бүгдийг таг мартаж, Америкийн засгийн урлагыг эргэлзэх юмгүй хүлээн авлаа. Аз болход Нарвал намайг Францын иргэд хөтлөн аваач ч юу магад? Ер нь бүх зам Европын зүг одсон юм швэл үү? Дүгээр жарахгүй энэ эрхэм нэгэн амтан өөрийн биеийг Европ орчны далаад дуусар болох бололцоог өгвөл би адаглаж түүний том соёноос дохоо хэр орчмыг Парижийн түмэн бодисын түүхийн музейд аваачих болно хэмээн бодол хэлж билээ. Гэвч одоохондоо Нарвалыг номхон далайн өмөрт хэсэгт хайх хэрэгтэй болсон тул би Франц орондон эргэн очиход ертөнцийг бүтэн нэг торно гэсэн хэрэг байлаа. Консель гэж би өөрийн зарцыг дуудлаа. Энэ хүн бол миний үнэнч зарц бөгөөд аян замд надад үргэлж бараа болон явдаг байлаа. Би энэхүү тун бэрх фламанд хүнд чин зүрхнээсэн хайртай болсон ба тэр ч мөн ачиг ачаар хариулдаг хүн билээ. Энэ бол төрөлхийн нүсэр ааш сангаар тогтуун томоотой ажилч хичээнгүй толмогдсон цаг тайван юм юмд дүүтэй хөдөлмөрт шунахай харин өөрийнхөө хочинд юр тараагүй хизээж хэндж гойсон зөвлөгөө нь өгч яваагүй хүн юм аа. Миний өчүүхэн гэрт үргэлж сугларан байдаг эрдэмтийн дунд консель их юмд сурч амтны ба ургамлын аймгийн англитийн хүрээ анг бүлэг баг доод баг язгуур төрөл дүрс доод дүрс зэрэг бүх үе шатаар дамжин дээш доош торохгүй мэддэг байгалийн ухааны англилтийн мэрэгжилтэн болон ховирсан билээ. Гэвч түүний бүх мэдлэг үгээр хязгаарлагдах ажээ. Англилтийн онолд айхтар мөртлөө дадлаг ажлаас нэлээ тасархаа. Тэр миний бодход шүдэт халимыг энгийн халимаас гадаад байдлаар нь ялахгүй байхаа. Гэлээж гисэн ямар бэрх хөвөн гэж саннаа. Консель бүтэн 10 жилийн турш алсын аян замд эрдэм шинжилгээний жуулчлал бүрд намайг дагалдсан билээ. Би хэзээж тэрнийг ямар нэгэн бэрхшээлийн өмнө янгуучлан гуншгинж байхын сонсоогүй. Консель хятад газар ч юм уу, Конго нутагт ч юм уу, тэр ер нь ямар ч оронд ямар ч эргэлзээгүй юу ч асуухгүй. Хизээж хамаагүй явхад үргэлж бэлэн байдаг хүн. Тэрний бас мэдрэл булчин чанга. Ер нь ямарваа өвчнд автахгүй эрүүл чирэг биетэ нэгэн байлаа. Консель одоо 30 настай боловч миний дэргэд 15 20-той харьцахын жишээтэй ажээ. Жич би өөрийн биеийг 40-той хэмээн хүлээхэн оронд энэ нэгэн бодлоонтой харьцаа гаргаж ирснийг минь уучлахыг хүснэ. Консель дэрдөө цар ганцхан өө би. Энэ нь тэр ёстой засаршгүй ёс баримтлагч бөгөөд надтай харьцахтаа өөрийн биеийг үргэлж 3 дугаар бит хамаа туулан ярддаг нь намайг үргэлж цохолдуулдаг байлаа. Хөөй консель гэж би аян замд шуурхаалan бэлтгэхийн сацууд автан дуудлаа. Консель надад хязгааргүй үнэнчиг би мэднэ л дээ. Ер нь би тэрний аян зам намайг дагалдах эсхийн асуудгүй боловч энэ удаагийн жуулчлал хэд хичнээн хугацаагаар удаашрах нь мэдэгдэхгүй ин дээр амин асандаж аюултай хэрэг байсан болохоор тэрний саналыг асуухаар шийдлээ. Далайн том хөлөг онгоцыг самрын яс шиг нэцлэн чадах амтныг мөрднө гэдэг тоглоом бишээ. Ертөнц дэрэг хамгийн амар тайван хүнж гисэн юм бодохоор хэрэг байлаа. Консель маань юу гэдэг бол? Ээ, консель гэж би 3 дахь удаагаан дуудлаа. Консель жирлээ. Тэр орж ирэх зураан. Эцэг, гоо та намайг дуудуу. Дуудсан хонгор минь.
Зам тэрэгтэй бүхнийг бэлд. Хоёр цагийн дараа би төдлөн. Эц нээл таалал мэдэж. Хэмээн тэр санаанчгүй хариуллаа. Нэг ч минут хий өнгөрөөж болохгүй шүү. Дээл, цамц, оймс юу хэрэгтэй бүхнийг аль багтахаар нь ганцхан тээ. Болбол түрэх гин шиг. Наа, эцний цуглуулгыг яах вэ? Тэдгэрийг дараа болъё доо. Зочдын буудалд хадгалуулж үлдээн. Тэгвэл 20 халуун гахаага яах вэ? Энийг бид хоёр тэжээж байх болно. Би амьтдуудыг Франц явуулах талаар ярьчихна. На тэгвэл бид Парис руу явахгүй нэ дээ. А юу ч гэмээр юм бид ёо гэж би гой өсгөж хариулаад. А юу ч гэсэн бид жаахан тойруу замаар явахын шиг байна лээ. Эц нийл таалалд нийцсэн бол хичнээнч тойруу хамаагүй. За ялахгүй ялахгүй. Гэхдээ зам нилээд уртсах байх шүү. Бид Авраам Линкольнор явах болно. За эц нийл таалал мэдчтэй гэж хэлээд консел ажигчгүй байлаа. Өвгөн чи юу бодож байна? Гайхлын тухай. Өнөө цуутай нарвалын тухай яриа болж байна шүү. Бид далайг түүнээс сөлөөлөх хэрэгтэй. Далайн эролын нууц гэдэг хоёр бот ном бичсэн хүн би. Капитан Фрагутта хамт аялахаас татгалзаж яаж болох вэ? Нэр хүндтэй ажил. Тэгтэн аюултай ажил. Нарвал биднийг хаа хүртэл тэнүүлчлүүлэх юм бэ бүү мэд. Энэ амьтан тун олон ааштай байж болно. Гэлээж гисэн бид явнаа. Манай капитанч ёстой эр хүн дээ. Эцэл хаашаа бол би тийшээ. Гэж консел өчлөө. Сайн бодоорой. Би чамаас юу ч нуухгүй. Энэ бол тэр болгон буцаж ирдгүй жуулчлуудын нэг гэж мэдэрэй. За, эцний хэл таалал мэдэж. Нэгэн үчийн дараа юм а төхөрч гүйцлээ. Консел юу ч мартсангүй. Энэ хүн өмнөд цамц ховт сунрыг яг л өнөөх сүүгээр боочгочд буюу шуудгаа ангилан хуваарилдаг шигэ нимбалан зэгцэлсэн байлаа. Бидний ачааг үйлчлэгч үүдний өрөөнд аваач тавилаа. Энэ завсар би доо давхурд бууж өргөлж хүнд өрөн байдаг албан тасалгаанд орж өөрийн хатаа амл ургамал чихмэл амтан элдвсэлтийг Париж явуулах тухай шийдэн ярилцаад халуун гахаагаан тижээгэд хөрөлцгөөс мөнгө төлж тооцоогоо хийгээд гүйн гарч хүлээж байгаа жуузан дүсрэн суухад консел маань тэнд сууж байлаа. Сүүх тэрэг Бродвейгаар уруудан Юнион цэцэрлэг хүрээд дөрөвдөх авени руу эргэж түүгээр давхсаар Катрин гудамж туулаад хамгийн эцэст эргийн 34-р зогсоол дээр очлоо. Тэндээс биднийг гадлаг онгоц хүн мал сүүхний хамт Гулзоны зүүн эрэг Нью-Йорк хотын дүүрэгт байгаа Бруклинд аваачлаа. Хэдхэн минутын дараа өтгөн харуута байган байгаа Авраам Линкольны гişгүүр шатны дэргэд давхиж хүрлээ. Бидний ачааг экшн зур хөлгийн тавцан дээр гаргалаа. Би шатаар яарвчлан дамжиж капитан Фрагутта хэрхэн уулзаж болохыг алавлбал усан цэргүүдийн нэг нь намайг дагуулан явж бяцхан гişгүүр дээр зогсож байгаа өргөн царайтай өндөр далайн шинийг зааж өглөө. Тэр миний зүг гараасан гон эрхэм Фер Ранакс гэдэг та юу? Яг мөн гэж би хариулаад та капитан Фрагуто гэлээ. Яг би ярен байж үнэ. Эрхэм профессор давтаа марлна уу? Тасалгаа таны хүлээж байгаа. Аянд гарахын өмнөх чухал минутанд би тэрэнд цаад болохгүй хэчээ мехийн ослоод надад зориулсан өрөө зааж өхийг нөгөө усан царгаас гойлаа. Авраам Линкольн уулжуулчлаад аргагүй зөгцсөн хөлөг байлаа. Энэ нь цагт 18.3 миль хурдлж чадах бололцоо бүхий хамгийн сонгомл машинаар тоноглогдсон хурдан хөлөг байлаа. Гэвч энэхүү асар их хурд нь авраг нарвалыг хөнгөөцөхд дутагдaltaй ажээ. Хөлгийн дотоод төхөрөмж түүний далай туулан явах чанараас дутахгүй байв. Онгоцны хэдэг талд офицеруудын хэсэгдэх надад ногдсон өрөө миний санаанд ихэл тохирлоо. Энд бид гойцсан эдээш болно доо гэж би консел хэлэхэд
Найдсан арив зөвшөөрвөл бид энд даяанч хавч эмгийн хумсын гэрэнд эдийн шигмэд тавтай байрлах болно гэж миний эрдэмт зарц хариуллаа. Бэ канцелийг байран аялуулахар өрөөндөө үлдээж хөдөлгөхийн өмнөх бэлтгэл ажлыг харахаар давцсан дээр гарлаа. Яг энэ үед Авраам Линкольнийг Бруклиний иргэн зогсоод саатуулж үйлсэн бүх ажлын шувдрагыг дуусгах тушаал капитан Брагуд өгч байлаа. Хэр би дөнгөж 15 минут саадсан бол Авраам Линкольн надгүйгээр явчих байсан ба миний бие энхүү эр усын жуулчлалд оролцож чадахгүй байсан бөгөөд түүний тухай тавих миний хамгийн бодит тайланг зарим нэгэн үл итгэгчд эргэлзээ тэгэр устгахч байсан байж магадгүй. Нарвалын эсрэг аянг капитан Фрагут өдрөр байтугай цагаар минутаарч хойшлуулах дургүй байлаа. Капитан хөлөгийн утасны инженерийг дуудан эрвэлж өөрийн даралт хөрөлцгөөц байна уу? Хөрөлцгөөцэй нөхөр капитан. Тэгвэл алгуур хөдөл гэж капитан захирлаа. Механикч энхүү тушаалыг шахмал хийгэр ажилдаг захиргаа мэдээгээр хүлэн аммагц уур гүйлгэх баривыг эргүүллээ. Цилиндрүүдэд уур шууган орж бүлүүрүүд цүл цал нүдэж эхлэхэд сэлэх гол эргэлдлээ. Сэнсний далбаанууд улам хурдлан эрчлэхэд Авраам Линкольн үдэн гаргаж буй үе олон хүмүүсээр пегэд өрн хэдэн зуун жижиг хөлөг чиргүү лонгоснуудын хамт агуу сөрлөг хөдлөлөө. Бруклиний зогсоол сонирхчдоор дүүрчээ. Хэдэн мянган хоолооноос гурвантай сүр айдсан ураа тэнгэрийн дуу мэт нижгэнлээ. Авраам Линкольн Нью-Йоркт төвлөрсөн хагас арлын шувдрах эрд Гудзон голын цаагаар орон орохыг хүртэл мянган мянган алчуур түүнийг даллан үдсээр агаар сэлхэнд намиран байлаа. Нүджирийн үргэлжлэн цуурсан тансаг барилгын дагуу Гудзон голыг уруудан усан буудлуудын дэргэдүр өнгөрөхтөн Авраам Линкольн 39 од шигдгэсэн хэдгийхэн тугийг 3-та өргөж 3-та буулган их буугаараа 3-та буу тавин хариу яслаа. Дараа нь явдлаа даашруулан хөвөр тэмдгүүдээр хязгаарлсан сувгийн голдрол дунд уур явсаар Сэнди Гүүхэн элсэн тухай хүрэхэд мөн олон мянган хүн баяр хөөрөн үзсний сүлд их далайд хөвж гарлаа. Түүнийг жижиг хөлгүүд ба тэлгэрийн чиргүүлийн цуваа Нью-Йоркийн бомбтын орцыг онгоцнуудад заагч гэрэлт самхууд хүртэл үдлээ. Өдрийн 3 цагийн үе байлаа. Далайн бомбтын замчин үүргэн гүйцэтгэсний дараа түүнийг онгоцонд нь үргэж өгөөд Авраам Линкольн хурдаа нэмсээр Лонг Айлендын иргэний дагуу хөвлөө. Оройн 8 цагийн үед Файр Айлендын самхагийн гэрэл далд орж Авраам Линкольн Атлантын гадаа далайн гүн хар усан дундур бүү байхаараа хурдлан одсон бүлгээ.